Хоёрдугаар суваг дээр маань жүжигчилсэн тоглолтууд, жижигхэн хэмжээний жүжигчилсэн тоглолтууд гарч эхэлж байгаа. За, тэгээд ер нь бол одоохондоо жүжигчилсэн тоглолт маань хангалттай байх юм бол жүжигчилсэн тоглолтоо цааш хийгээ явнаа. Үүнээс гадна бид хоёр өөрсдийнхөө дуул бүжиглэж байгаа, дуун дээр тэгж бүжиглэж байгаа бичлэгүүдээ ямар ч тийм хязгааргүйгээр, лимитгүйгээр тавих наа. Тэгэхээр та бүхэн тэр бичлэгүүдээ санахгүй гэсэн үг байх нь шүү дээ. Тэгээд гол нь бол энэ бичлэг дээр маань монголоор хийсэн байгаа болохоор, жүжигчилсэн тоглолт маань монголоор учраас бид нарт ямар ч тийм англиар бичих боломж байхгүй. Тэгэхээр англи хүмүүс үзэх боломжгүй. Тэгээд бид хоёрыг англи хүмүүс л дагдаг. Тийм байна. За, бас дээрээс нь ингээд бид хоёр өөрсдийнхөө нээлттэй тавиад, та бүхэндээ ингээд нээлттэй киногоо, уран бүтээлээ тэгээд нээлттэй тавих болно. Тэгээд энэ кино маань англи хүн үзэх боломжгүй гэдгийг дахин нэг анхааруулъя. Баяртай. Баяртай.